10 нийт хөдөлгөөн зохион байгуулагдж байгаа энэхүү үйлчлэлт нэг арчлах клубын зохицуулагч ерхий зөвлөх Батчимэг, Улсын хурлын гишүүн Тэмүүжин, Говьсүмбэр аймгийн Арслан намын дарга Отсернар болон клубын бусад гишүүд оролцлоо. 3 цаг гаруй үргэлжсэн хилцүүлэгт Говьсүмбэр аймгийн иргэд идэвхтэй оролцож өөрсдийн байр сууриа илэрхийлжээ. Иргэд нутгийн удирдлага, иргэдийн хурал нь иргэдтэй хаалттай нэг намын талд орон нутгийн эрх баригчид засаг дарганаар иргэдэд намын хариалаар хавчин гадуурхдаг талаар сэтгэл эмзэгдүүлсэн мэдээллийг жишээ татан ярьж ирсэн юм а. Мөн төсвийн хөрөнгийг хяналтгүй өрлөгн зарж байгааг Улс орны эдийн засгийн өсөлт иргэдийн амьдралд бодит ахиц дэвшил авч ирэхгүй байгааг шүүмжиж байла. Иргэд өнөөгийн шударга бус байдалд ялцарч бөгссөн улс төрийн нөхцөл байдлыг зас залруулахад залуучууд авилгад автаагүй шин зоримог хүмүүсийн оролцоо хэрэгтэй байгааг онцоллоо. Сонирхлын төрчлийн тухай хэлгээд. Яагаад засаг дарга тендер зарлахаараа их нэртэй найзтай намынхаа хүнд өгөх ёстой гэж? Яагаад иргэд газар авах болохоор жирийн иргэдэд олддгүй газар намынхан мөнгөтэй эсвэл танд талтай хүнд тэр газар олддог байх ёстой гэж? Яагаад одоо ингэж би Улсын хурлын гишүүн болсныхаа дараахан боловсролгийн амнаас төрийн мөнгөөр гадаадад ихтэй сургууль сурж байгаа хүмүүсийн нэрийг ямар сургуульд явж байгаа төр хэдэн төргийн дааж байгааг нэг мэдээд өгөөч гэсэн чинь боловсролгийн амнаас надад нэг таван хуудас тийм материал гаргаж гисэн. Ер нь тэрэндээ ноцтой байгаад л тэ. Говьсүмбэр аймгийн Арслан намын дарга Отсер хэлэхдээ нэг нам ээлж халаагүй орон нутгийг удирдах жирэхтэй орон нутгаа хөгжүүлэх талаар дорвитой ажил хийгээг шүмжилсэн. Мөн дарга нар ямагт өөртний хувийн эрх ашгийг нутгийн олон төмний эрх ашгаас дээгүр тавьж ирснийг шүмжлэн ярьж байсан юм а. Нэг ажил клубын зохицуулагч Батчимэг Аранда засгийн газар уулуурхаан асуудлыг хит анхаарч бусад салбарын хөгжлийг орхитуулж байгаа нь Монгол Улсын эдийн засаг бие даасан байдалд халтай болохыг онцолж байла. Ядуурл буурахгүй баян хоосны ялгаа гүнзгэрж байгаа нь эдийн засгийн бодлого буруу байгааг харуулж байгаа гэд энэ бүх буруу хандлагуудыг засахын тулд улс төр дорвитой өөрчлөлт хийх цаг болсныг онцолж хэлсэн. Нэг арчлах клубын иргэнд суурилсан хөгжлийн яриа уулзалт хэлэлцүүлэг ийнх Говьсүмбэр аймагт амжилттай зохион байгуулагдлаа. Тус клуб цаашдаа аймаг бүрээр явж иргэд оюутан залуустай хийх уулзалтаа үргэлжлүүлэн хийх болно гэдгээ энэ үеэр мэдэгдэж байлаа.